Gastro Delivery Hall хүргэлтийн аппликейшнийг та гар утсандаа татаж суулгаад хотын хамгийн шилдэг ресторануудын амттай хоолыг хурдан шуурхай хөргүүлээд аваарай. Мөн их үрсний баярыг тохиолд болон 100 сая төгрөгнөөс дээш үнийн үнэтэй хоол захиалаад HippoCards аппликейшнийг 2 сар өнгө ашиглах эрхийн эзэн болоорой. Оюунлаг ирээдүйн төлөө цахим ресторан тавтай мөрлөө.